Эрүүл мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Эрүүл мэндийн цэцэг хотхон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочноо танилцуулъя. Түшиг. 6-тай. За, мөн үү? Манай үйл мэтгэний зөв танилцуулав уу? Мөн. А чи тэгтээ э түшиг гээд байсан шүү дээ. А? Э. О түшиг л үү? О түшиг биш, э түшиг. Энх түвшингийн э түшиг. Аа, за, яагаад чи э гэнэ? Энх түвшин. Аа, энх түвшин гэж хэн? Энх түвшин гэдэг чинь манай аав. Оо, танай аав юм уу? Ааха. Миний үг, аав нь ямар ажил хийдин тэгээд? Дөрөвдүгээр станц. За, дөрөвдүгээр станц гэж юу вэ мэдэхээ? Цалгаа. I don't know. Аа, за, гадаад болчдгийг монголоор хүн шиг хэлээд тэгэхдээ юу гэнэ? Би мэдэхгүй. Мэдэхгүй гэнэ. Энэ одоо хаана ажилладаг юм бэ? Цахилгаан станц гэж одоо юу юм бэ? Хэвтлээ. Цалгаа гэрэл тасарсан үед нь хийдэг. Аа, сонсож гин үү мэдэхээ. Аав нь юу хийдэг байх нь уу? Ингээд тог тасарсан үед нь ингээд цахилгааны нь ингээд засаад. За, энэ цахилгаан чинь тэгээ хаанаас яаж ирдэг байх нь уу? Энэ яаж станцаас ирээд идэм юм уу? Тий. Аа, чи очиж үзсэн тийшээ? Очиж үзсэн. Ямар байна? Юу байна тэнд ер нь? Сонин юм байна уу? Сонин зүйл цахилгаан малгаан яваадсан. Яваад исэн цахилгаан яаж явж гин? Утас мутсаар. А, утсаар явж гин үү? Чамтай ингэж гин үү? Сайн уу? Түшгээ сайн уу гэж гин үү цахилгаан? А, ярихгүй байна уу? Ярихгүй. Өө, ямар сонин юм, би ярьдсан байх гэж бодсон шүү дээ. Ярьдаггүй юм уу? Ярьдаггүй. Өө. Утсаар дамжаад явна. А, утсаар дамжаад яваа. Тэгээд ингээд ийшээ тийшээ газар болгон болоо явчихдаг юм уу? Аа, тэгээ миний хүүгийн аав нь болохоор яг энийг ингээ янзалдаггүй юм уу? Янзалдаг л даа. Аха, янзалдаг юм уу? Яг энэ цахилгааныг бид нарт өгдөг юм уу? Цахилгаан явуулаад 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 идэм үү? Одоо жишээлбэл энэ ирсэн байгаа цахилгаан чинь танай аав явуулаад байгаа юм байна те бид нар руу. Тэгээд бас найзуудтайгаа. А, найзуудтайгаа явуулдаг юм уу? Тий. За, ингээ шидчих үү манай ажил руу. Хоп, цахилгаан аваарай гэж шидчих үү. Утсаар дамжуулаад. Үгүй, эндээс нэг гадаа мадаа тог гэдэг болохоор. Аа, за. За, ойлголоо. Миний үгийн ээж нь яа бас цахилгаан хийх үгүй юу? Би нэг инээдтэй царай. Угаасаа чи инээдтэй царайтай шүү дээ. За, юу энэ наа чи? Сармагч. Танай минь ийм царай гаргадаг. За, ааха. Ай, сармагчин болж гин үү манай үл мэдэх? Адилхан байна уу? Адилхан. Чи сармагчин харсан юм уу? Харсан. Хаана байна? Би харж байгаагүй альдныг харж байгаа. Хаана байна сармагчин? Бүр солонгос молонгос. За, чи Солонгос явсан юм уу? Үгүй. А, зүгээр байгаа гэж. А, зургийг нь харсан юм уу? За, чи ер нь яг ингээд жинхэнээр нь харсан амьтан байна уу чамд ер нь? Харсан амьтан уу? Тэ. Байгаа. За, ямар амьтан харсан? Сармагчийг харсан юм уу? Манай аав маань тийшээ яваад сармагчингийн зураг аваад надад харуулсан. Аа, за, ойлголоо. За. Аав маань дээр утсан дээр нэг инээдтэй нэг сармагч харуулсан. За. Нэг сармагчин гомчсон. Тэрийг ингэсэн ээж. Манай хөөрхөн ээж гэсэн штэ. Хэн? Манай ээжийг. Аа, хэн? Сармагчин гэсэн штэ. Ингэж уншиж байгаа сармагчин. Аав нь тэгж гэнэ үү? Энэ танай ээж чинь гэж гэнэ үү? За, ойлголоо. Тайван тайван. Анаа минь нэг сэжигэн марсан чи аймар шижигэн өрцөн. За. Нөгөө нэг цагаан арьстай оны цагаан будгаар ингээд нүүрээ будчихангуутаа нүүрэн дээр нөгөө нэг хар хар ингээд нэг цэг цэг ингээд тавьдсан. За, тэр аа муухай болгож байгаа юм уу? Ахаа. За, тэгээд утсаар сонь сонь юм битгий хараад ээ. За юу. Чи утас харж гин үгүй юу түшгээ? Аа, юу харж гин? Баг харж байгаа юу? Баг. Аа, за наашаа. Me too. Та ч гэсэн баг харж байгаа юм байна те. Та нар монголоор ярьчвал аягүй сайн байна тий. Гадаад залуутай сууж байгаа юм шиг санагдаад байх юм надаа. <laughs> За, утсаар юу харж гин? Чи болохоор юу хардгуу? Утсаар уу? Тэ. Утсаар бол бисрэж бисрэж хараад. Юу гинэ? Бисрэж. Юу юм бисрэж гэж? Бисрэж. Бисрэж гэж юу юм? Яа. Мэдэх юм уу мэдэх юм? Бисрэж мэдэхгүй, бид тэр мэдэхгүй юм байна. Бисрэж. А, тэр нь юу юм? Тоглодог тоглоомыг тоглож. А, тоглодог тоглоом юм уу? Тэр үү? Тий, тоглодог тоглоом тоглодог. Аа, тоглодог тоглоом бисрэж гэдэг юм уу? Тий. За, тэнд юу гардын тэгээд? Тэр нэг бэсэн барьж байгаад нэг том аварга зүйл илж байгаад байшингийн устгахчдаг. Аа. Би мобайл тоглодог. Байшин ингээ барьж байгаад нэг том тэнгүүд нөгөөх нь ирээд устгачихдаг юм уу? Тий, нэг Тэгээ шинээр барьд юм уу? Залуу ирээд. Том залуу ирээд үү? Би шинээр барина гэгээд нэг өөртөө тэрийг унаах нэг зан хийгээд байшингийнхаа тэр нэг зан хийж. Зан гэж ойлгож байна уу? Ахаа нөгөө юу юм? Одоо ингээ явж байнгуут ингээд нэг ингээ хавчдаг юмар ингээ хүлээ яг ингээ бариад тий зүйтэй. Аймар ингээ хатгаад. Харин би бол mobile тоглодог. Тэгээд бас Roblox тоглодог аа. Би Roblox, mobile, PUBG, Minecraft дээр тоглодог шүү дээ. Пи чи ганцхан Revjex гэдээсэн чи юу байдгаа PUBG, PUBG, mobile өөр юу ч Minecraft бүгдийг тоглодог юм уу? Тэгээд би ч гэсэн Minecraft тоглодог. Тийм үү. Та хоёр өстө аймар олон миний мэдэхгүй гадаад үг хэлээд би ерөөсөө ойлгохгүй. Тэгээд Get Over Here тоглодог. А? Get Over Here тоглодог. За чи мэдэх үү тэрийг? Би юу? Мэдэхгүй. Get over here гэнэ үү? За ёо бүр толгой өвчлөө байж та би ээжийнх нь ажлыг сонсомоор байх юм. Миний үг ээж нь хэн гээд ээж нь ямар ажил хийдий? Манай ээж юу? Аа хэн гэдэг ээж чи? Манай ээжийг оюун. За ямар ажил хийдий? Гадаад хэлээр ярьдаг. Хоо сая манай Үлмэдэгтэй тэгвэл сайн ярьчих юм байна тийм ээ? Ямар хэлээр ярьдیں гадаад? Гадаад нь ямар юм? Гадаад гэдэг найзуудтайгаа гадаадаар яад. Аа тэр чинь олон хэл байдаг штэ гадаад хэл чинь. Тэгээд бас компьютероор ажиллаад. Аа, Үлмэдэхээ очиж манай Түшиг ээжтэй яриарай заа юу. Та чи монголоор ярьж чадахаа больчихсон байгаа үсттэй ер нь. Би гадаад дуу мэднэ. За ямар дуу мэддэг билүү? I am Sarah in the morning, in the diner on the corner. I am Wayne in the company, on the name's America. Ёстой нэр ганц ч үг ойлгосонгүй. За их л гоё гадаад дуу байна тий. За чи дуу мэдэх үү нээрээ? Тий. Монгол дуу мэднэ үстэй. За нэг монгол дуу дуулчих. Би бас нэг. За. За бид байдаг лүү байхгүй лүү. Өө тэр чи бодоод ах байсан. Мэднэ бол мэднэ, мэдэхгүй бол мэднэ. Би нэг ганцхан бүлэгтэй нэг дуу мэднэ. За тэр за эхлээд нь манай найзын дараа за Түшигийн дараа. За Түшигээ дуулаарай. Шүлэг унших юм уу болно штэ аль нь ч. Шүлэг баг. За шүлгээ хэлчих. Аавын тухай. Оо ёстой гоё. За. Ааваас би асуулаа. Аав надад хариуллаа. Аава аава та яагаад өндөр болсон юм бэ? Алсын усын бараа аавын хөдөө харуулах гэж өндөр болсон юм аа. Аа за ёстой гоё. Юу яасан гинөө аав яагаад өндөр болсон гинөө? Тэ тэгээд алсын усын. Аа за танай аав чи өндөр үү? Өндөр. За чи чамд тэгээд нуруун дээрээ гаргаад алсыг харуулж гин үү? Алс харуулж. За өөр хэнийг нуруун дээрээ тавиад алсыг харуулж гин? Ах мах. Ах нь үү? Дүүгийг чинь харуулж байгаа байлгүй дээ тий. Дүүг нь хэн гэдэг билээ? Би хоёр дүүтэй доороо. Өө бүр тийм үү? За хэн хэн гэдэг хоёр дүүтэй? Ивэл, Энэрэл. За Ивэл гээд Энэрэл дүү нь одоо бас манай нэвтрүүлэгт орно гэсэн тий? Тий. За Ивэл нь хэдэн настай юм? Ивэл 4 сар. Өө бүр 4 сартай юм уу? Тий. Охин юм байна хоёулаа тий? Тий. За чи дахиад дүүтэй болмоор байна уу? Дахиад үү? Дахиад эрэгтэй дүү байгаа л та. А бас байгаа мó? Байгаа. За тэр нь хэн? Хангал. За Хангал хэдэн настай юм? Манай хөрш дүү. А хөрш дүү юм уу? Чиний яг төрсөн дүү биш юм уу? Төрсөн дүү биш. Аа чи төрсөн эрэгтэй дүүтэй болмоор байна уу? Болмоор. Охид яагаад байна? Охин дүүтэй болохоор нэг сонин мэн. Яагаад байна охидууд? Миний аймар бодож байгаа юм хэлээд байна. За охид яагаад идэв? Манай дүү штэ намайг баазна байж. Баазна. Чамаг арай бас баазах уу, маажих уу? Тэгээ бүр үгүй манай дөрөвтэй дөрөвдүгээр намайг алаачдаг. Өөр алгаддаг юм уу? Зовж байгаа юм байна та хоёр тийм ээ? Тэгээд Чи тэгээ яах вэ? Эргүүлээд алгадах уу юу? Би бултаад байдаг л даа. Аа бултаад байдаг. Ах нар чи тэгнэ штэ тий? Тий. Дүү нараа зодож болох уу эргүүлээд? Болохгүй. Болохгүй тий. Гар хүрч болохгүй. Эмэгтэй хүнд гар хүрч болохгүй яг үнэн. 4 сартай ивэл бол одоо одоохондоо бол алгадахгүй тий. Алгадахгүй. Майж. Аа майчих юм уу? Майж тий. За. Тэгээд бас дайсаа хазан. Чи тэгтээ <laughs> тийм үү? Манай дүү ч намайг миний. Үгүй гэхдээ ийм штэ хараа. За яг хөө эрэгтэй дүүтэй боллоо гэж бодъё та хоёр. За. Ялгаагүй л маажна, ялгаагүй алгадна, ялгаагүй одоо нөгөө хазна. Манай дүү миний дээр өмнө нөгөө нэг би нөгөө нэг. Бай гэсэн чинь нөгөө нэг гэрлийн тосоо өгөхээр үгүй гэж аашингуут шууд миний мөөм лүү ингээ хатсан. Тэнгүүт би аавыг дуудаад тэгээ аав гэгээлэг загнасан чинь би ингэсэн. Аава, одоо тайвшир, гэгээлэн битгий загна гэсэн. Тэгээ болохгүй шүү дээ, хөөрхий амьтан, тэр чинь чаавас жижигхэн юм чинь ойлгохгүй, миний хүү сайн тайлбарлахыг бод заа юу. Тэр үед Тэгээ өөрийгөө хамгийн гол нь бас хамгаадаг шүү дээ. Хазуулж болохгүй, зохиулж болохгүй, маажуулж болохгүй заа юу. Ингээ сайн бултацгаа. Хоп гэл одоо түшиг шиг заа юу. Тийм. <laughs> За. Өгш түшгээ. Чи юу яасан юм уу? гэж бай. Амьтан тэжээд юм үгүй юу? Амьтан читээдэг гэсэн л да. Гэтэ тэр рохоо мохоо тэрийг ураад хийсэн. Ураад мураад. Ямар амьтан тэжээдэг байсан юм? Би юу? Тийм. Би хоёр муурны тулцах, тэгээд нэг рохоо. Тэгсэн чинь нохой урчихсан юм уу тэрийг? Нэг бүр том манай хажууд байдаг айлынх маа рохоонд ураад хийсэн. Муурын муужгаагүй. Ха. Ээ чаавасаа. Тэгээд нэг газар орхисон махыг идээд. Үгүй бүр махыг идээд үү? Йоо. Йоо, ямар аймаар юм бэ. Тэгээд одоо яая гэж бодож чинь чи ер нь амьтан тэжээхээ болиё гэж бодсон уу? Болиё гэж бод. Ааха. Юу шувуу байвал яадаг бол тэжээвэл? Манай өвөө шувуу тэжээдэг гэсэн л та. Гэтэ тэр явцсан. А бас яваад гисэн юм уу? Тэгвэл загас тэжээд юм уу, нисээд явчихгүй амар зүгээр. Загас тэжээж үзсэн үү чи? Загас уу тэжээж үзээгүй. Нэг үзэх юм уу? Юу гэж бодож чинь? Ер нь амьтан тэжээмээр байна уу? Ер нь болиё гэж бодсон уу? Болиё гэж бодсон. Тийм үү? Сонин мань муур мэр чинь рохоо хазна. За. Тэгээд бас могоо бас хазна. Чи уг нь бол могоо бас тэжээе гэж бодсон юм уу? Бодсон чинь болохгүй юм билээ. Болохгүй байна уу? Аа, нээрээ яаж болох вэ? Чи чинь л та. Тэгээд Тэ? бас гар мар хар болоод. Яагаад? Могоо хазахаар. Тэгдэг юм үү? Тий. Хэн тэгж гин? Нээрээ горилл чинь бас горилл ч одоо ингээ ногоон байдаг. Тэнгүүтээ одоо миний тавдан дээр ингэж явангуут шууд тэр нь цагаан өнгөтэй болчихдог. Горилл үү? Тийм. Чи үнэн ярьж байна уу? Горилл гэж ямар амьтан байдаг мэдэх үү түшгээ? Мэднэ. Ямар амьтан байдаг горилл? Нөгөө нэг сармаг чинь бүр том болж. Том сармаг чинь штэ үл мэдгээ чиний гаран дээр яаж явж багтах юм бэ тэр чинь? Үгүй, нөгөө нэг жижиг. Жижигхэн горилл гэж байхгүй штэ үл мэдгээ. Гэтэ одоо бол манай Монгол амьтны хүрээлэнд бол байгаа. <laughs> Чи нэг л андуураад байна. Би андуураагүй. Аа, андуураагүй. Чи сайн асуугаарай заа юу. За, юу? Чамайг штэ ингэж сонссон би. Реклам сурталчилгаанд тоглосон гэж сонссон, үнэн үү? Нэг удаа 9 сарын нэгээр тоглож байсан. За, яаж тоглосон юм? Яаж уу? Тий, чамайг хэн тэнд тоглооч гэсэн? Манайгүй. Тий? Чамайг яаж олсон тэр тоглуулах хүмүүс нь? Манайгүй. Би зүгээр явж байхад нь манай Намайг тоглооч гэсэн юм уу? Тий. Намайг аваач гэсэн юм уу? Тий. Аа, тэгээд чи тоглосон юм уу? Тий. Юуны рекламанд тоглож чи? Юу вэ? Тэ? Ямар нэгэн бараа бүтээгдэхүүний реклам юм уу? Эсвэл өөр юмны Сургууль. Сургуулийн реклам юм уу? Аа, за. Чи намайг уу гэдэг? Манайг. <laughs> Хөөрхий. Сонсож чинь үл мэдэх. Манайг гэдэг юм уу чи? Э? Намайг гэдэг. Үгүй, би түшиг байхгүй. Аа, чи түшиг үлээ. <laughs> За. Би миний нэрийг манайг гэдэггүй. Аа, чамайг аа за тийм ээ тий. Чамайг түшиг гэдэг тий. Тий. Гэтэ чи намайг гэхээр аюу гоё хэлээд байгаа байхгүй юу? Чи намайг гэдэг. Манайг. Ёстой хөөрхөн. За тэрийг нь л хэлүүлэх гээл би байж үлмэтхээ. Чиний чаддаггүй юмыг манай түшиг чаддیں шүү дээ. Тий. дээ. Юу юм? Морин. Морин хоо. Тий, тоглодог гэсэн тий. Үнэн үү? Үнэн. Хэн зааж гисэн чамд? Манай ээж минь морин хурд явуулаад. Манайг уу? Тий. Аха, ээж нь морин хурд явуулсан юм уу? Би бас нэг хөдөө бас нэг найзтай бас найзалсан. За, тэгсэн чи. Аа, тэгээд бас нэг монгол хэлд ороод нэг охидууд бүр нэг хоёр охидууд нэг миний сууц дугаар сууц. За. А? Би суусан. Бэ суусан уу? Аха, тэнгүүт Чи тэрэнд морин уур ер нь ямар хамаа байна? Тэгээд бас нэг ах нөгөө нэг сонио нэг сууц нэг хоолоогоор гээд морин хуураар бас ингэ тоглоод. Аа, тэр чи хөөмийлнэ гэж ярьдэн шүү дээ. Үл мэдгээ юуны чи сөөцөн хоолоогоор Хөөмий. Чи бас нэг л нэг буруу яриад. Аа, нэг л нэг буруу л яриад байна шүү. За байж, за морин хуурыг яаж тоглож сурсан, яаж сурах уу чи тэр жоохон тайлбарлаж өгөөч. Хэн заасан чамд? Манай морин хуурын багш. За, морин хуур хэдэн уцтай энд мэдэх үү чи? Үл мэдэх хэд юм? Нөгөө нэг ингээд нэг уяа шиг юм аа. Харин тий, хэдэн уяа шиг юм байдیں۔ Морин хуур нь бол хоёр уяатай. Тэр нэг утас шиг юм нь бол нэг уяатай. За, үнэн байна уу? Морины Үнэн хэлж байна. За, чи тэгээ юу тоглож сурсан тэр морин хуураар хоёр уяатай? Аа? Дөрвөн уул. Дөрвөн уул. Ааха. За, яаж ямар аятай тэр дөрөв болжээ? Чи нэг аялж чадах уу? Чадна. За. За, дууг мэднэ. За, бүр дуулчих тэгвэл. За. За. За, сайн бодоод байгаа. Жаахан мартсан болохоор. Чи жаахан мартамхай юм уу? Жаахан матархай. За. Мартамхай. Тэ гурван мартамхай сууж байгаа юм байна тэ. Харин тий. <laughs> За. Санах нь уу? Аа, санаж байна. За, болж. Дөрвөн уулын дундаасаа усны тунгалгаас. Аа. Даач үгийг сайн мэдэхгүй би одоо. Тэгээ юу гэдэг лээ цаашаа? Цаашаа байхгүй. Цаашаа байхгүй юу? Тий. Аа, чи ингээл дуусчих юм уу морио уурч? За. Цаашаа тэгээ хэзээ сурах юм чи үргэлжлүүлээд? Үргэлжлүүлээд манай багш маань манай 12 дугаар ангид мэ зааж өгнө гэсэн. 12 дугаар ангид үү? Одоо чи хэддүгээр анги? Одоо юу нэг нэгээс нэгээ төгсөөд, хоёроо төгсөө, гурваа төгсөө тэгж байж дөрөв уулаа дуусгах юм уу? Үгүй, 12 яг 9 сарын 9 сар Энэ дараа юм уу? 5 сарын дараа. За, Би тэр ойлголоо. хөдөө морь унаж үзсэн. Өө, сайн байна. Тэгээд бас би тэр морин дээр нь суугаад бас хурдан явж үзсэн. Тэгсэн чи ганцаараа юу? Аа, нэг Хэнтэй? Нэг хойно нэг ах байсан. За, морь унах ямар байна тэгээд? Ёстой гоё байсан уу? За, чамд ямар байсан түшгээ? Морь унаж үзсэн үү? Морь унаж үзээгүй. Үзээгүй байгаа юу одоохондоо? Чи юу унаж үзсэн? Би бүр дахин унамаар. Унаж үзсэн юм байна уу чамд? Тэгээ би бүр мотоцикл унасан. Байхгүй юу? Тэ мотоцикл унаж үзсэн. За, дугуй унаж үзсэн үү? Үзсэн. За. Уг нь ингээ хурд ингээ энэ дээр дарангуут ингээ хурд нэмэнэдэг. За. Тэнгүүт энээ дугуйтай энэ дээр дугуйтай тэнгүүтээ ингээ голдоо ингээ нэг юмтай. За. Ингээ Шөнө унтсан юм уу чи? Шөнө унтсан юм уу? Яга эвшээгээд байгаа. Нөгөө баахан Roblox ямар юм бэлээ тоглоод аваачаа унтаагүй юм биш вэ? Roblox үгүй биш аа. Би жоохон нэг PUBG Mobile нэг цаг л тоглодог. Аа, за. Харин би 1 минут. Чи 1 минут тоглодог. За. Чамд айгүй юм хайртай багш байдаг гэдэг лээ үнэн үү? Тий. За, хэн гэдэг багш нар вэ? Лангилмаа мөнх заяа тэгээд мөнх туяа тэгээд дээрсэн За. дээрсэн Хайртай багш гэж ямар багшийг хэлдэг? Нангинмаа. Манай тооны хичээлийн багш. За, яагаад чи хайртай энэ тэр багштай? Хамгийн эхлээд танилцсан бол. Хамгийн эхлээд танилцсан болохоор уу? Ааха. Тэгээ чамд тоо сайн заасан уу? Тоо сайн. За, чамд чиний хамгийн дуртай хичээл чи юу юм тэгээд? Тоо. Тоо юу? Аа, за. Чи тоо бодож чадах уу? Чадна. За, л мэдэх асуу. Мянгаар мянгаыг нэмэх нь хэд вэ? Мянга. Ямар хэцүү юм шууд асууд юм дээ. Тэгвэл арай бага юм асуугаач. Тэгвэл 200 дээр 2000-ыг нэмэх нь хэд вэ? Ээ. Чи өөрөө хэл 200 дээр 2000 нэмэхээр хэд юм? Би нэг 2200. Мөн үү? Тэгвэл би бас нэг мэднэ. За. 100 дээр 100-ыг нэмэхээр 200. Өө, ямар мундаг юм. За, би хэцүүг таалгая та хоёр. Би та хоёроор хамгийн хэцүүг бодуулъя, та хоёр бодоорой. За. За, хэн түрүүлэх нь үү харъя. За, анхаараарай. За. 53-аас хасах нь 50. 3. Тэгвэл 100 дээр 100-ыг нэмэх нь 2000. 100 дээр 100 нэмэхээр 2000 юм уу л мэдхээ. Аха. Тэнгүүт 2000 дээр 2-ыг нэмэх нь 4000. Үгүй штэ. 200. <laughs> Жоохон андуураад л шиг байна чи. Бараг л мөнгө болоод. Бараг л мөн болоод байна уу? <laughs> За. Гэхдээ биш. За, ер нь тэгтээ биш дээ. Том болоод та хоёр за чи ямар ажил хийнэ гэлээ нэрээ? Цагдаа болно. Миний хүү юу болох вэ? Ямар ажил хийх гэлээ? Би гурван ажил хийнэ. За, ямар ямар? Уралдаанчин тэгээд спорт би дахиад нэг юм байна. Байж ааха өөр. Уралдаанчин дээрсэн цагдаа. Цагдаа ийм гурван ажил хийх юм уу? Тий. Одоо би хоёр ажил хийнэ. Нэг нь нөгөө нэг юу билээ? Юу юм би аж мэдэх. <laughs> Энэ бол ажил хийж. Байж за уралдаанч гэхээр чи юугаар уралдах юм хүмүүстэй? Машин. А машины уралдаанч болох юм уу? Аймар жижигхэн. Нэг хаалгатай. А? Нэг хаалгатай. Нэг хаалгатай юу? Яана тэгээд ганцаараа суух юм уу чи? Тий, ганцаараа. Өөр хүн суухгүй юм уу? Тэгээ чи ганцаараа суучаа уралдаад явах юм уу? Тий. За хаана уралдах юм? Хаагуур явах юм? Машин замаар. А машин замаар уу? Аха. За чи үзсэн юм уу тийм уралдаан хийж байхыг? Үзсэн. 69 уралдаан. Оо за 69 чи нэг хаалгатай байлуу? 69 үү? Тий. Нэг хаалгатай. Тийм үү? Тий. За тэгээд нөгөөх нь ямар ажил гэлээ уралдаанч нөгөөх нь цагдаа гэсэн. За нөгөөх нь цагдаа биш. Спортын Спорт боб. Юу юм тэр нь? Аяга. Аяга өрөлт. Аяга өрөлтөө. Аха. Үлмэдэхээ ямар юм бэ дээ аяга өрөлт гэж ямар спорт вэ дээ? Мэдэхгүй. Мэдэхгүй гэнэ. Яатай ялаа чи тайлбарла даа. Аягийг ингээ өрдөг юм уу? 1 2 3 4. Өрдөг. Хэн нь хамгийн их өрөх үү гэдэг юм уу? Аха. Аймар хурдан. Хурдан уу? Секундээр. Секундээр. Секунд гэж юу гэдэг вэ мэдэхээ? Секунд. Тэ? Тоо. Тоо юм уу? Тийм. За, өөр ямар тоо байдгийн тэгвэл секундээс гадна? Аа, минут бас байдаг. Минут гэдэг тоо байдаг. Нөгөө нэг жижигхэн зүү нь бол нөгөөний цаг нь. Цаг. Ааха. Том Тэгэхээр зүү нь бол минут. цагийг үзүүлдэг юунууд байна тийм үү нэгжүүд. Ааха. Секунд, минут, Тэгээд цаг. цаг. А, хамгийн удаан явдаг нь, хамгийн хурдан явдаг нь юу лээ? Секунд үү, цаг уу, минут уу? Секунд, цаг. Секунд үү, цаг уу аль нь юм дээ? Цаг нь аймар удаан явдаг. Тэгээд Удаан. секунд нь аймар хурдан. Аа, зүйтэй. Минут нь болохоор? Минут уу? А. Тийм жоохон хурдан. Жоохон. Яг голынх нь юм байна те. Тий. За, ойлголоо. За, оньсого байгаа юу чамд? Биш, оньсогогүй. Тэ? Бид хоёроор таалах оньсого байна уу? Байхгүй. За, Үлмэдэх тэгвэл таалга байна уу чамд? За. За. Хонхон дуудан хоноо дээрээ нэгэ те. Тэр юу вэ? Хан. Биш. Хон хон дуутай хондлоо дээрээ дэгээтэй. Хон чи яаж дуугардаг билээ? Хан уу. А? Хон хон гэдэггүй үсттэй. <laughs> Яаж дуугардаг билээ хонь? За, хон ямар яаж дуугардаг лээ? Хонь яаж дуугардаг үл мэдэхээ? Мэ. Э, Iron Man шиг нисдэг. Iron Man шиг. Арай биш үү? Арай буруу юм хэлсэн. Арай биш. Арай биш. Хонь чинь ямар нисдэг биш дээ. Хонь чинь бүр тэгэр. Тэгээ яг та бас нисдэг хонь бас байж болох л юм яа тий. Аа? Тэгээд бас нисдэг морь гэж бүр бодит амьдрал дээр бол байхгүй. Бодит амьдрал дээр байхгүй. Үлгэр дээр л байгаа тий. Үлгэр мүлгэр. За тэр яг хон хон дуутайгаа гялс таачих. Тэгээд нэвтрүүлгээ дуусгая та. Хан Хон хон дуутай хондлоо дээрээ дэгээтэй хондлоо гэж хаана байдгийг мэдэх үү? Хондлоо. Аха. Хондлоо гэж юу байдгийг мэдэх үү? Мэдэхгүй. Юу байдаг вэ мэдэхээ хондлоо гэж? Морины бөгс. Морины бөгс юм уу? Морины бөгсийг хондлоо гэдэг юм уу? <laughs> Тэгээ чиний тааварт ч одоо яаж орч морь тэгвэл. <laughs> Чи тэгээд морин дээр байдаг. Аа? Ямаа. Ямаа. No. Ямаа чи хэзээ хон хон гэж дуугарч ирсэн юм. <laughs> Ингэдэг хараа хөв хөө хөө хөө. Тэр юу вэ? Тэр Дөхүүлээд шүү дээ би чамд. Хөн хөн хөн. Хон. Хонь юу гэж хон хон гэх юм бэ? Ай. Яа тэ хөө хөө. Яг нөө муурын чинь нөгөө жижигхэн муужгааг идчихдэг. Аа, нэр хов хов гэдэг чинь хаа. Аа ёй. Мөн үү? За тэгээд чи юун тэгээд нохойны тухайд таавар хэлж байж юу хондлоог морины бөгс гэж вэ? Аа <laughs> тэг та нохой чи морины бөгстэй юм уу? Ёстой гайхамшигтай нохой юм байна. За. Битгий англиар яриа дээ нэг мундаг. Чи одоо би Түшигийн ээжтэй чамайг уулзуулна, чи тэгээд тэр гадаад хэлээр нь яриараа мэдэв үү? За. Гадаад хэлгүй ш. Оо биш үү лүү танай ээж чи билээ? Оюун урд. Үгүй тэгээ гадаад хэлтэй гэсэн шүү дээ. Үгүй. Гадаадаар ярьдаг гэв үсттэй. Тийм л дээ. Гэхдээ гадаадаар хэлдэг. Тэгээд тэгсэн мөртлөө Монгол. Аа тийм л дээ би ойл. Гэхдээ гадаад хэлтэй гэсэн шүү дээ. Тий, гадаад хэл. Ингээ ингэсэн чинь хэл нь гадаад хэл шүү дээ. <laughs> Монгол биш. Хараараа ээж. Хараараа. Би нэг ганцхан. За чи хэлээ гарга даа. Аа монгол хэл байна. За чиний хэлийг харъя. Аа монгол хэл байна. Минийх гадаад байгаа биз? Аа? Тэр тийм арай. Танай ээжтэй чи адилхан гадаад хэлтэй шүү дээ би. Тэр. Үгүй миний ээж солонгос. А чиний ээж солонгос юм уу? Тий яав ингэж хэлсэн. А ээж чинь солонгос хэлсэн. Анаа минь харин Америкт хэлсэн. Тэгвэл танай ээж чинь ямар хэлд сайн бэлээ? Танай ээж чинь ямар хэлд сайн бэлээ? Ил. Хэлд тий. Хэлд үү? Аа. Гайхчихдаг гэнэ. За ёо. Ээжээс нь гараад асууя тийм ээ. За. За одоо хоёлаа найздаа бэлгээ хэл. Юу өгөх юм чи найздаа? Венди Бейкери ах эгч нараас нь зарим гэж хэлэх гэж. Венди Бейкери ах эгч нараас нь том торт бэлэглэе. Дараагийнх нь Батосын зармигны ах эгч нараас нь зармиг бэлэглэе. Дараагийнх нь нарны ногоон туяа гэрчээр ажилладаг компани ах эгч нараас нь гоё тоглоом бэлэглэе. За нарны эрчээр ажилладаг гэж ямар тоглоом бид мэдэж гин үү чи? Чи мэднээс да аав чинь одоо цахилгаан чи юм чинь цахилгааны юмыг сайн мэд юм чи. Нарны эрч гэж юу вэ мэдэх үү? Мэдэхгүй. Аа? Жоохон мэдэхгүй. Жоохон мэдэхгүй нь ааваас асуугаарай за юу. Нарны эрч чинь бас яг ингэж цахилгааныг өгдөг байхгүй. Танай аав шиг холоос ингээ утсаар мэ цахилгаан ав гэж шидэхээс гадна нар бас ингэдэг байхгүй. Мэ цахилгаан аваарай гэд шиддэг шүү дээ за юу. <laughs> Чи сайн хараарай нарыг шиддэг шүү за. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт хэн оролцсон зочноо хэлдээ мэдэх ээ. Э түшиг. Э түшиг те. О түшиг лүү? Э түшиг. А түшиг лүү? Э түшиг э. Аа э түшиг штэ за. Б түшиг. Элэг би э түшиг. Аа за э түшиг. Хэдэн настай лээ манай э түшиг чинь? 6 настай э түшигдээ оролцсонд маш их баярлалаа. За юу. За ингээд гурвуулаа эгч чинь дараачийн нэвтрүүлэг хүртэл гэхээр чи баяртай гээрэй за юу. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай.